Өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнэ бүгд найрамд хялбар улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Лиг Кочиантай цахим уулзалт хийжээ. Уулзалтаар ерөнхий сайд нар улс төр, худалдаа, эдийн засаг болон цар тахлын үеийн хамтын ажиллагаа зэрэг өргөн хүрээний олон асуудлаар санал солилцсон байна. Цаашдаа хоёр улсын худалдааны эргэлтийг 10 тэрбум Америк долларт хүргэх зорилтын төлөө хоёр талын холбогдох байгууллагууд идэвхтэй ажиллаж, халдвар хамгааллын арга хэмжээг сайжруулсны үндсэндээр нүүрсний экспортын хэмжээг нэмэгдүүлэх, аж ахуйн нэгжүүд нүүрс худалдан авах урт хугацааны гэрээ байгуулахыг дэмжихээ илэрхийлсэн байна. Өнөөдрийн байдлаар гашуун сухбат хилийн бонтод саатсан нүүрсийг яралтай татан авах тохиролцоонд хүрчээ. Дүнчлэн Тэмжийн бонтод саатад байгаа Монголын 4575 чингэлэг ачааг өвдөөс өмнө шуурхаа шийдвэрлэхээр болсон байна. Ерөнхий сайд оюун эрдэнэ хоёр улсын худалдааны эргэлт эдийн засгийн хамтын ажиллагааг идэвхжүүлэхэд авто зам, төмөр замаар харилцан холбогдох нь чухал болохыг тэмдэглэжээ. Дүнчлэн хоёр тал холбогдох бомбуудад ногоон гарц нээхээр санал нэгдсэн байна. Мөн гашуун сухбат ганц мод бомбын төмөр замын хоёр улсын хил огтлолын цэгийг эцэслэн тохирчээ. Хөрш улсын хувьд хятадын зүгээс манай улсын өмнөд бүсэд сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэх, экспортлох боломж бүрдүүлэхэд хамтран ажиллахаар санал солилцжээ. Дүнчлэн Улаанбаатар хотыг ухаалаг дижитал хот болгох, авто замын төвжирэл бууруулахад чиглэсэн төслүүдэд хятадын талаас ховын хэмжлийн төвшөнд идэвхтэй хамтран ажиллахаа илэрхийллээ. Ерөнхий сайд нар ажил төрлийн ойрын хэлхээ холбоотой байж, хоёр талын тааламжтай үед бичлэн уулзахаар тохиролцжээ. Драгинтэй.